ингэж хийдэг болох юм уу? Та нар чи надаа үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж энээс авч идэж байл да. Амт нь янзтай байгаа биз? Амттай нөө. Наад хүн одын бүтээгдэхүүнийг чинь манай улсын ерөнхийлөгч Солонгос улсын Пхеньянд очихдоо өөрөө авч явсан юм шүү дээ. Энэ ч бүр ёстой янзын байдаг юм байна хөөе. Аа, янзтай, янзтай. Хөөш. Хөөш манайхаар байна штэ. Манайд байна штэ. Дандаа том том улсууд ирнэ штэ. Ерөнхийлөгч нар. Баг байгаа юу? Ерөнхийлөгч орж ирээ юу? Үгүй, сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч. Аа. За игээ будаа нэвтрүүлгийн сэдэлгээ хүүхдүүд нь үнэхээр сайхан болсон ид шүү дээ. Энэ ууснаас нь авах юм хаанаас? Аа? За энэ ч их өөхтэй юм байна. Давхай аймгийн Цагаан аргал Далны махнаас авах. Дурсан доржийн том цагаан иргэний хонины далны хуудаснаас нөхөр нэг тусам. За. Ах нэлээд зузаан төсөж байна. Далуулаа гэдэг юм аа. Аа, ахын зузаан төсөнд тэмдэглээд авлаа шүү ах. За байна. Эгчид яасан нэг төсөж байна ах. Аа. Эхнэр нөхөр хоёр нэг нэг төсөм. Архангай Ихтэмэр сумын салгийн зүгээрээс горхон харуул эхнэр нэр ширхэг. Ой, та буцаахгүй баандан тас. Жарна чи гүглүгүй юу? Архангай Ихтэмрийн харуулаас та буцаахгүй шүү. Бандан тас. Энэ идэ буцаадаг ёс байхгүй шүү манай. Буцаарай та. Ахын энийг тэмдэглээд. За мэдээ. Эгч нэг мандарин авсан шүү. Оо, зөв танд баярлалаа. Вьетнамаас авчирсан мандарин нэг ширхэг. Яах нь вэ чи та? Яах вэ энэ хүүч хөөрхөн хүүхэд нь шүү дээ. А? Хөөрхөн манай хүүч. Данс тооцоо барьдаг. Эдэнээс ицгээ. За манай охин том охин Өнөр туул. Хацахгүй. Хай миний хөө залга залга залга. За. Аслан тивийн дээд зэргийн ногоон цай идэшүүлж хийсэн арын сайхан хангай нутгийн сарлгийн 35% тослогтой сүүгээр сүүлж 13 айргийн тосоос хамран үнэр амтын төгөлдржүүлсэн цай хоёр аяга. Амар байна уу та? Амар байна. оо, ич гаруй гэж юу вэ? За амар байна уу? Сайхан шилжиж. Лаванта бэро өчнтэй юу. Яагаад чи магтаах байгаараа зүгээр. Хулгажлаа шүү дээ чи. Чи өөрөө золгохгүй энэ охинтой. За золго миний хөө золго. За за за. Аха хоёулаа Хоёулаа зүгээр таваар шилжээ. За сайн уу. Тэгээ тэгээ сайн байна уу? Оо яна. Уучлаарай. Хаашаа уучтай нөгөө чи. Байгаа байх чи. Оо. Надад би Унсыг л авч өгөх гэж штэ би одоо хаашаа гэж. Миний хөө эвгүй үстэй. Үгүй зүгээр зүгээр. За яамай та. За хүүхдүүд ээ. Энэ улсуудад сайхан бууз жигнэж байгаа биз? Хаан бууз, дээдэс бууз. Хаан хүнсний үйлдвэрийн баян чанж байгаа хүүхдүүдтэй. Хингуу одоо нас өдөр хэд хүрч байна да? <laughs> Эр хүн ч насаа хэлдэггүй юм шүү дээ хөө. Ахын ч одоо 100 саяын даваа өд өгсөж явна да. Манайхан ч олуулаа ах дүү нар өнөр өтгөн. Олон сайхан хүүхэдтэй. Сайхан юм уу? Байгаа юм. Энэ нэг үзэм аа. Юу гадаад байгаа юм бэ чи одоо? Цагаалга амсах гэж штэ. Юу гэж ингэж цагаалга амсах юм уу? Халбага аваад цагаалга амсах гэж. Ямар хөхнийхэн товчонд хүрсэн юм шүү дээ. Юу? Юу хөхний товч яриад байгаа юм бэ? Энэ хүн амттай байна. Үгүй ээ. Барагтайхан байгаарай та зүгээр. Зүгээр. За бууз гарсан шүү. За хүүхдүүд нь халуун бууз ирлээ. Сайхан идцгээе шүү. За. Та бууз ид. Та бүхэн тоглолцоо. Та бүхний хаан хүнс үйлдвэрийн хаан буузыг авчирлаа. Хаан хүнсний үйлдвэрийн бууз наадах чинь. Аа за. Халуун дээр бид маш Хаан хүнсний үйлдвэр чинь одоо 8 төрлийн бууз хийнэ шүү дээ. Тэрэг. Их амттай сайхан бууз байдаг юм уу? Одоо сонгинотой, соримстой, ногоотой, сүүлтэй бүр оюутан бууз хүртэл байна шүү дээ. Өө тийм үү? Оо энэ чинь нөгөө манай авгай харин бүр хэлээд байсан юм а. Хаан хүнс үйлдвэрийн бууз авъя. Цагаан сараар хэлээд байсан байхгүй юу? Бууз хийж яах юм бэ гэдээсэн юм. Энэс байж тээ хөөе. За ингээд хаан хүнс үйлдвэрийн буузнаас нөхөр 1 2 3 4 5-ыг авлаа. Нөхөр 5-ыг. Ой та. Баярлалаа. Ай аха та. Ой ой буцаа. Хатгасан л бол хатгасан. Наа чи ингээд таны болсон шүү дээ. За ингээд буузнаас 5 ширхэг, баяжнаас 5 ширхэг авлаа. Нөхөрөө эхнэр хаан бууз байгаа шүү дээ. Хаан буузнаас 2-ыг баяж Энээс авдаггүй юм байна. 3 4 4-ийг хоёр бууз түргэн баяж. Би тэгээ хүүхдүүдийг гурил зууруулад, мах хөшөглүүлээд, бууз чимхүүлээд байх дургүй. Үйлдвэрийн сайхан бууз авчирдаг юм. Ходоод ямар хогийн сав биш дээ, тийм ээ? Наад чинь үндэснийх биш. Польшийн цуу шүү дээ. Польш цуунаас нөхөр 15 дусал. За эцгээ хүүхдүүд минь. Эхнэр Польш цуунаас 14 15 16 17 15 17 15 17 шүү дээ. 15. За бүгд цагаан сараас маргаад яах вэ? 17. Нээрээ л бууз буузын дээд хаан бууз юм даа. За хүүхдүүдээ сайхан дайлнаа. Янзтай байгаа биз? Хой, өнөрөө. Миний хүү энэ улсууд энэ ариг дарснаас хийж өгөөч. Аа. Энэ чинь ер нь үзэгдээгүй шинэ архи байх чинь нөх. Тэгэлгүй яах вэ? Би ер нь голцуул чанартай шинэ юм хэрэглэдэг хүн шүү дээ. Ард түмний хөлс алтан сав нөхөр 50 грам. Аа, уучлаарай. Чангаар чи юу яа? За. Алтаа чиг болно. Хөөш, манайхаа Хой, хүүхдүүд явах гэдэг шиг байна. За өмнө. Алив сайхан үйлчлээд өгөлөө алив сайхан үйлчил. За за. За юу аа? Монголиа За энэ ч одоо хүн олон хям уу? хүн олон хям. Аа за за зөөдийн хям нь. Хүн олон үеийн хям гэж ийм юм чи та энээс авсан. За за баярлалаа. Сайхан баярлалаа. Дахиад 50 грам. За баяр.